тогтолцоо тэр дундаа 30 жил болохгүй байна. Авилга албан тушаал их байна. Албан тушаалын байдлаар хэтрүүлээд төрийн албаас төрөөс төрсөн тэр бумтан гарч ийн гэдгийг бол хаана ярьж байгаа, эсэргүүцж байгаа, өөрчлөх ёстой гэж бодож байгаа. Гэхдээ энэ их хурлд орсон 40 гишүүн гэдэг чинь уул нь та нарын тогтолцоогоо ашиглаад тэр өөрчлөлтийг хийж болно л доо. Жишээлбэл тусгай айлтын дэд хорооны дарга Сүхбаатарын Батболд гэж хүн байгаа. Тэр тусгай төхөөрөмж тавигдсан асуудлаар бол байтугай араас мөрдгсөн жоохон асуудлыг л тэр даруй тавиад шалгуулад явах хэвээр. Тусгай айлтын дэд хороонд над би ордгүй орё гэж гуйсан харамсалтай нь түүгэндээ байгаагүй бараг 10-аад гишүүн тэр хоронд ч юм байгаа тана намынхан энэ арчис намаас хүн байдаг үү нэг үлөө хоёр хүн байж маад хоёрдугаарт нь ямар ч хамаагүй аргаар эрүүгийн хэрэг захиалж ядсан машин нотлох хоронд тулд устгсан гэд энэ бол маш ноцтой. Сая ерөнхий прокурор дээр ерөнхийлөгч очсон, ядаж ерөнхийлөгчд хандаад үгүй л ерөнхий прокурор хандаад энэ асуудлыг шалгуулах ямар нэг алхам ихстой маа. Тэгэхгүй бол за энэ хүнийг солихоор их хурл дээр ажиллаас гэд их хурлчин ажил шалгадаг байгууллага биш шүү дээ. Шалгадаг байгууллага чинь энэ их хурл дотор байгаа тусгай элтийн дэд хорооны Сүхбаатарын Батболд гээд та бүхэн одоо бүгдэр орцсон. Тэ ба янз бүрийн хүмүүс байгаа. Би орё гэд чадахгүй байгаа. Тэрийг бол та бүхэн мэдэж. За дээрэс нь ер нь яг вэ энэ хуулийн байгууллагыг өөрчлөе гэдэг нь зөв. Гэхдээ 23 жидүүчин гараад айгүй хэцүү байна бас. Одоо ямар нэгэн одоо авилгалтай тэмцэхийн даргаыг солихоор бас 23 хүн өршөөгчих гээд байна л да. Нөгөө нөхрийн чинь дарамтлаад гэм үү яадаг юм бас намайг шалгалаа барьлаа гэд тэр дотор сайдч байгаа сайхан тэмцэгч нар маань ч байгаа нэр нь ингээ би хэвлэлд бас итгээд ээ штэ. Хуулийн байгууллага бол тавыг нь бол зарлчаад байгаа. За бусд нь бол зарлахад бэлэн тэр үедгээл хуулийн байгууллагыг айлган сөрдөл дарамтлсан гэж хүртэл яриад байгаа. Тийм учраас энэ гой юмыг ярихын тулд жаахан ч гэсэн алхам хий. 60 тэрбумтай тэмцэж байгаа бол та надад туслах хэрэгтэй байна. Манай тав Ардын намын би төсвийг юу дансын шалгуулыг гэдэг. Би авилгалтай тэмцгээд өгсөн миний хүч хүрэхгүй байна. Гур та нар маань бас дотор нь байдаг мэдээлэл өгмөр байна. Тэр нь юу гэх юм бол албан тушаалд очихдоо мөнгө төгрөг өгч авилга өгч төрийн албанд очисон төрөл саднаа дарга болгосон ажилд орсон ч гэж билж байгаа юм ш. Дарга болгосон өөр юу байдгийг одоо сайдны хүн байдаг, одоо яамны хүн байдаг, гадрын хүн байдаг. Тэгээд том том хүмүүс байгаа ш. Тэр хүмүүсийнхээ нэрсийг өгмөр байна. Тэмцэж ярих одоо бид нар зөндөл ярьлаа ш. Ингээ хөвлийг хараад ахаар сүулдэ энэ мие гомбын их болчих ерөөсөө энэ эрдэнтийг идсэн юм байна, оюутлогоо идсэн юм байна, таван толгоо идсэн юм байна. Монголд байгаа бүх юмны ард энэ нөхөр байгаа юм байна. А тэгээд тэр буусын ерөнхийлөгч байгаа юм байна. За бас нөгөө манай инквир дарга байгаа юм байна. Одоо өөр хин бэ гих мэдчлээ ингээд бүх хүн байгаа юм шиг. Одоо 40-үлээ байна гэдэг чинь хүчтэй шттэ. Юу нас найдгэ. Одоо гаргаж ирээд харин дээр нь байлгаж яагаад үдсэн бол бүр хүчтэй байх гэсэн. Тэгээ яагаад буух шалтгаан юу юм хэр тайлбар өгч чадахгүй байгаа юм л да. 60 тэрбум дээр муухай юм ярьсан л гээд байгаа. Яг тедэн сарын тедний өдөр тэр авилгалтай дарга энэ цагдаагийн дарга энэ юу гэдгийг шүүгч тэгж одоо чиглэл өгснөөс болоод миний тэр тэмцлийг гацаалаа барьлаа гэж ярил өөрлөлтөө. Тийм учраас би ийм нэг жуул гэж хэлж болох үнслэл яриад байгаа нь жаахан игдүүцээд байгаа маа. Та нар 40-үлээ тэмцэж байгаа. Би 41-дх нь болж харагдахгүй байгаа ч гэсэн зөв юм чим бол дэмжиэд буруу юм чим бол залаад явчаа. А зүгээр ахнар бол та нарыг жаахан хийсгээд байгаа шүү. Тэр өнөөдрийн хөвлийг харж байхад бол зоргийн ажлын эсгийг хүчингү болгосон гэж зөргийн иргэн ажлын эсгийг хүчингү болгосон гэд сонин эмэн дээр гарсан байлээ. Тэр бол үнэн бол маш ноцтой шүү. Маш ноцтой шүү. Ерөнхийлөгч байсан хүнийг ч хардаж болохоор тийм үндслүүд байгаа. Тэрнтэй ойр хавьд ажиллаж исэн хүмүүс ч бас холбогдохыг байх үгүйсэхгүй. Фантастлаж бодвол бүх хүнийг хардаж болохоор эн чи одоо бас 20 30 жил болсон. Тийм учраас энийг бас ярих ёстой. Тэгэд би юу гэж хэлж байгаа вэ? Ер нь альва юм чин тэгээ шүүхэл шийднэ л дээ. Зарим нь олон улсын шүүхээр явах бах, зарим нь бол дотоодын шүүхээр явах бах. Бидний хилж байгаа, хийж байгаа альва юм чин нөгөө эсрэг талдаа нотлогоо болж байгаа гэдгийг л мартаж болохгүй. Гаргасан мэдгдэл болгон чин хэрвээ та бүхэн 49-ийг ард түмэнд авч өгч байгаа гэвэл тэр мэдгдлээ 7 хэмжээд нэг огтлж ярьжээ. Тэр номи
За саран гэрэлэг шүү.